Монгол Ардын намын бүлэг өнөөдөр уралдаанаараа гүйцэтгэх засаглалын тэргүүнээс цаг үеийн нөхцөл байдлаар холбогдлон мэдээлэл сонсчээ. Ковидын үед хөлөөрөө тогтоохоос илүүтэйгээр өөр нөхцөл байдлаар зохион байгуулалтанд орж ажиллахыг бүлгийн гишүүд ерөнхий сайдад уламжилсан. Төсвийн тодтгол хийх нь зайлшгүй гэдгийг энэ үеэр ерөнхий сайд мэдгэтжээ. Айр наадмыг зохион байгуулахгүй байсан дээр өдөртөө 2000 орчим иргэн шинээр өвдөж нас баралт 10 гарчсан байхад наадам тэмдэглэх нь буруу гэдэг байр суурийг сошиаллоор иргэд илэрхийлж байгаа. Ардын намын хувьд шинэ ерөнхийлөгчтэй намынхаа төгс 100 жилийн тэмдэглэх гэсэн санаархал бол бий. Гэхдээ засгийн газар баяр наадмыг тэмдэглэх эсхийг эцэслэн гэдгийг бүлгийн дарга хэллээ. Яг нь ерөнхий сайд ярилцлаа баяр наадмын толботой асуудлаар. Өнөөдөр үе шийдэл гаргах хараахан болоогүй байна. Нөхцөл байдлыг харъя гэж байгаа. Энэ жил чинь зөвхөн улс хувьсгалын 100 жилийнс гадна олон аям сундууд ойт юм байна лээ. Тийм учраас засгийн газар энэ асуудлыг нөхцөл байдлаа судалж байгаа 6 сарын сүүлээр ер нь ярилцъя гэж ингээд огтж байгаа. Тэгээ яг өнөөдөр бол хийн хийхгүй гэдэг юм шийдэл болов гаргаагүй. Судалж үзэж нөхцөл байдлыг харж ийж шийдлээ гаргая гэж байгаа. Баяр наадмын хувьд. Энэ жилийн хувьд төсвийн тодтгол хийх зайлшгүй нөхцөл байдал үүсэн гэдгийг Ардын намын бүлгийн зүгээс мэдгэтлээ. Сар тахалтай холбогдуулан бодит нөхцөл байдалтайгаа нийцүүлэн төсвийг тодтгоно гэсэн. Өнөөдөр онцгой комисс хуралдаад засгийн газар хуралдаад тодорхой шийдвэрүүдэд танилцуулна гэж байгаа. Бидний өмнө нөгөө 20-ны арга хэмжээ минь төр зүрийн арга хэмжээ байна. Яахан арга барилаа өөрчилсөн, арга өөр арга хэмжээнүүд авч хэрэгжүүлээ гэдэг дээр ерөнхийд нь засгийн газартаа ярилцсан бүлэг. Тийм учраас засгийн газар саналаа боловсруулаад ойрын үед та бүхэн тодорхой асуудлаар хандана гэж ингэж бодчих. Хаврын чуулганаар хилэлцдэг чухал хуулиудын нэг бол хөдөлмөрийн тухай хууль. Цөөнгүй жил шинжлэхдээгүй хөдөлмөрийн тухай хуулийг шинжлэх ажлыг энэ хаврын чуулганаар эцэслэн. Одоо байгаа хөдөлмөрийн харилцааг зохицуулахад бодтой үр дүн авчрах хууль гэдгийг санаачлагчд нь хэлж байсан юм а. Үйлдвэрчний эвлэн төлөөлөл, ажил олгогчдын төлөөлөл, худалдаа ажилтнуудын танхимын төлөөлөл, засгийн газрын төлөөллийн саналыг сонсоод бүхэлдээ багцаараа энэ хууль бол хөдөлмөрийн зах зээл дээр үүсчээд байгаа олон асуудлыг шийдэхэд тус тухын болох юм байна. Том дэвшил болох юм байна гэдэг дээр бид нэр ойлголцож хуулийг хаврын чуулганаар батлах гэж тохирлоо. Ардын намын хувьд 100 жилийнхээ ойг тэмдэглэж ардын хувьсгалын баяраа хийх үү? Алисвэл цар тахлын нөхцөл байдалд нийцүүлээд баяр наадмаас татгалзахгүй гэдэг нь энэ сарын сүүлээр засгийн газрын гарах шийдвэрээс тодорхой болох нь. Арчлын намын дотоод тагарал анцав хэдэд удаагийн сонгуульд өвдөг шарууд болсон. Нэг намын гишүүдийг хоёр талд хуваагаад хоёр дарагтай, хоёр тамхтай болгосон асуудлыг зэгслэх цаг нь болсон гэж Арчлын намын лидерүүд өнөөдөр онцллоо. Хевдлийнхэн танц